Эстрэсээ зогцуулах нь. Юу болсны хараач? Нэг жижигхэн цаасч том үр дагавар авчирч болно. Ажлын ярилцлага. Эстрэс их стресс дэмэр. Гэхдээ стресс яг юу болохыг ойлгол танд илүү хялбар байх болно. Эхлээд хэдэн удаа гүнзгий амьсгалч. Стрессцэн үедээ бас гүнзгий амьсгалаарай. Инх нь их тусалдаг. Стресс бол амьд үлдэх механизм. Аюул ирэхэд стресс таныг асуудлаас өөрийгөө хурдан авч гарахад тусалдаг. Таны бие бүх хүчээ дайчилж, өөрийн нөөцөө хөдөлгөхөд чиглүүлдэг. Зүрх чинь хурдтай цохилж, цусны даралтыг нэмэгдүүлнэ. Булчингийн эсүүд рүү глюкоз хүргэгдэж, та дээд зэргээр төвлөрнө. Үүнийг сэтгэл зүйчид зүгтах, эсвэл тулалдах гэж нэрэлдэг. Энэ төвшүүрийн тохиргоо таныг аюулаас ангижиртал түр хугацаанд үргэлжлэх зориулалттай. Гэвч 21-р зуунд бид олон зүйлийн талаар стрессдэг болжээ. Бас их удаан хугацааны турш. Таны тарих эсвэл биед улаан гэрэл асаатай байсаар байвал та саруулаар сэтгэж аливаа зүйлийг мартахгүй байх нь хэцүү болж эхэлдэг. Дахиад хэд гүнзгий амьсгалцгаая. Таны сая олж мэдснээр стресс бол биеийн физик хариу үйлдэл юм байна. Гүнзгий амьсгалах нь түүний үр дагаврыг бууруулахад тустай. Та өөр юм хийж болох вэ? За тэгвэл стрессийг бууруулах топ аргууд. 1-дүгээрт дасгал хөдөлгөөн хийх. Хоримтлогдсон байгаа энергийг гадагшлуулах. Асуудлын тухайд бол түүнийг хяналтан даав. Нөхцөл байдлаа тодорхойлоод яаж шийдэхээ бодож ол. Ганцаараа стресстэх хэрэггүй. Ярилц. Олны дунд орж чангаар инэ. Энэнгээ нэгэн зэрэг айдас давтна гэж байхгүй шүү дээ. Их бага хэмжээнд байгальтай ойр бай. Сэтгэл чинь түгшээд байвал ямар нэг зүйл хийж өөрийгөө сатааруул. Харилцсан сурыг хамтдаа бүтээе. Орон нутгийн өсвөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершипийн боловсрал олгох төсөл.